Ардчлалын алтан хараацаа зөрөг агсны хүнөөс эрэгтэй холбогдуулан түүний эхнэр булганыг цагдаа орж байгаад өнгөрсөн баасан гарагт юу энэ сарын 9-нд сулсан байна. Түүнийг Төв аймгийн цагдаа орох төвд ганцаарчлан орж ирсэн юм. За булганы биеийн байдал хэвийн байгаа бөгөөд баггүй турсан байжээ. За баттай их суралжаас авсан мэдээлэлээр түүнийг хэвлэлд ямар нэгэн арилцлага өгөхгүй гэсэн гар үсэг зурулсан бөгөөд өргөжлүүлэн орох шаардлагагүй гэж үзэн сулжээ. Харин цагдаа орох газраас булган хизээ хідэн цагт ямар шалтгаанаар сулсан эсэхийг тодруулахад мэдэхгүй байна гэсэн тайлбар өгсөн байна. Мөн цагдаа хан тагнуул ирэх газраас асуувал тодорхой хариулт олно гэжээ. Гэхдээ тагнуул ирэх газраас албан ёсны тайлбар хийгээгүй юм аа. Уулуурхай хүнд өдрийн яамны төрийн наримчгийн даргаар нандин жаргалах, гадаад харилцааны яамны төрийн наримчгийн даргаар даваа сүрэн, хууль зүйн дотоод хэргийн яамны төрийн наримчгийн даргаар баясгалан, хүнсэд аж ахуй хөнгөлтэй яамны төрийн наримчгийн даргаар баяр тулаг, хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны төрийн наримчгийн даргаар өнөр хоёр нар томилогдох боломжтой болж төрийн албаны зөвлөлийн шалгалтанд тэнцжээ. Засгийн газраас ирүүлсэн саналыг үндэслэн төрийн албаны зөвлөлөөс нэр бүхий 6 яамны төрийн наримчгийн даргаар тодруулах сонгон шалгаруулалт зарласан байсан бөгөөд өржигтөр шалгалт авсан юм аа. Сонгон шалгаруулалтанд нийт 18 хүн нэрээ төвшүүлсэн ч 4 нь тавьсан шалгуурыг хангаагүй тул хасагдж шалгалтанд ороогүй байна. Эргэн тогтохны сарын дундад цалин энэ оны 2 дугаар үлрэлийн байдлаар 888 мянга олж, өмнөх оны мөнгөөс 34.1 мянган төгрөгөөр 2016 оны 1-р үлрэлийнхээс 16.6 мянган төгрөгөөр нэмэгдсэн гэж үндэсний статистик ороо тайлгалаа. Энэ онд хувь хүний орлогын албан дотор төлдөг ажилтай иргэдийн тоо өнгөрсөн оныхаас 12,740 хүнээр нэмэгджээ. Иргэдийн сарын дундад цалин эдийн засгийн бүх төрлийн үйл ажиллагааны салбарын ангилаар нь авч үзвэл уулуурхай олборлолтын салбарт ажиллагчдын сарын дундад цалин хамгийн их буюу 2,31.6 мянган төгрөг, харин зочид буудал, байр, сууц олон нийтийн олон үйлчлэгээний салбарын хамгийн бага буюу 585.6 мянган төгрөгөөр хэмжигдлээ. Солонгос улс руу гарах хүсэлтэй 50,000 иргэн нэг жилд виз мэдүүлдэг. Үүнийг хариуцан ажиллаж байгаа солонгосын элчин сайд яамнаас мэдээлж байгаагаар 95% нь виз олгосон байна. Гэтэл өнөөдөр нэг сард дунджаар 360 хүн визний хугацаа хэтрүүлэн үлдэж байна. Солонгос улсад хугацаа хэтрүүлэн үлдэж байгаа улс орныг Монгол улс тэргүүлсэн тухай гадаад харилцааны яамны консулын газрын дарга Ариун Болд сайтын цаг мэдээлүүлэр мэдгдлээ. Жил бүр тохиолдог номын баярыг өгтөн хүүхдийн номын ордноос 803 номыг багтаасан аппликейшний нэлтийг энэ сарын 16-нд нэг цаг үед iCinema кинотеатрт хийх гэж байна. Энэ хүн номын аппликейшн улсын архивт багтсан алт үеийн хуучны зохиол, сэргээх боломжгүй бүтээлүүдийг ч сэргээн багтаасан бөгөөд ахлах дунд сургуулийн хүүхдүүдийн хичээлийн сургалтын материалууд болон оюутан сурагчдын гарын авлага багтснараа онцлогтой. Уг аппликейшнийг ашиглахыг хүсвэл 1 сарын 30,000 төгрөгийн төлбөр төлөх бол 1 жилийн төлбөр нь 30,000 төгрөг байх юм аа. Засгийн газар 155 тэрбум төгрөгөөр үнэлгдэх үнд цаас гаргахаар болжээ. Тодорхойлбол өнөөдөр эсгэлж 12-7 оны хугацаатай 50,000 ширхэг, 28-7 оны хугацаатай 100,000 ширхэг, 52-7 оны хугацаатай 50,000 ширхэг үнд цаасыг тодорхой хугацаанд үе шаттайгаар гаргахаар болоод байна. Үнд цаасыг төсөв алдагдлыг нөхөх, төсөл хөтөлбөр хэрэгжүүлэх шаардлагатах хөрөнгө их үсрэг босгох, мөнгөний бодлогыг хэрэгжүүлэх гэсэн тодорхой зорилгоор гаргадаг. Засгийн газрын энэ удаад гарах үнд цаас нь төсвийн зорилгоог нөхөхөд чиглэх нь.